Энэ Нямбатар гэдэг хүн өнөөдөр манай гэрийн гадаа баахан хүмүүс дагуулж ирээд орилж чарлаад оюун гэрлээ гараад ир гэсэн байна. За би болохоор өдөр энэ туулын хурдны зам бол усны Улаанбаатар хотын усны их усрыг одоо устгах гээд байгаа учраас энэ хорлон сүйтгэх ажиллагааг ер нь зогсоож өгөөч гэдэг дээш нь тийш нь өргөдлөвчөө явж байгаа. За тэр өргөдлийнхөө мөрөөр цагдаа, тагнуул, АТГ гэдэг энэ байгууллагууд бас нэмэлт мэдээлэл өгөөд явж байгаа. За ингээд нэмэлт мэдээлэл энэ төр өмнөдөө өгөөд явж хагаад гэртээ хүрээд ирсэн чинь хүмүүс над руу Нямбатрын орилсон чарлсан оюун гэрлээ гэж дуудсан баахан бичлэгийг над руу явуулжээ. За ингээд манай гэрийн гадаа хорооны дарга нартайгаа ялангуяа сонгон айрхан дүүргийн намынхаа гишүүдтэй баахан ирж намайг хашгирч дуудсан юм байна. Манай гэрийн зүг чулуун молоо шидсэн юм байна. За ингээ манай гэрээ хажууд бөө юм болсон юм шиг байна л да. За тэгээд тэрийг би сая лайваас нь л харлаа. За тэгээд би лайваас нь хараад үнэндээ хотын дарга ийм өрөвдмөр доошоо орцсон явж байгаа. Хотынхаа нэг иргэний гэр орныг ингээ хороогоороо заацсан энэ мөн үү гэд товхирцсан. Ингээд хотынхаа иргэдийн эсрэг өөрөө ингээ тэмцэгч болчихсон. Ингээд хотынхаа иргэнийг босод иргэнээрээ бариулж идүүлэх юм нөгөө тохирол тгээ явж байгааг би амьдралдаа анх удаа харж байна. За Улаанбаатар хотын дарга нар бол тийм сайхан дарга нар байгаагүй л дээ. Ерөөсө бүгдээрээ л газрын 8-ачд бүгдээрээ л те Улаанбаатар хотын төлөвлөлтийг байхгүй болгосон, хотыг бол зөв хөгжих, тэр замуудыг зөв тавих бүх боломжийг өмнөх дарга нар бол холгайлсан шүү дээ. Тэгэхээр зэрэг хотын газрын 8-ачд тэр олон дарга нарын араас дараагийн дарга нэг сайжруулах юм баг гэж бодсон чинь бүр ууландаа ороод бүр хамгийн үе хотын дарга нарт хизээч гарч байгаагүй тийм одоо ямар гхимдээ тийм бүр доошоо орцсон тийм аран шинтэй хотын дарга одоо тийм аран шиг хотын дарга гаргажээ Нямбатар. За Нямбатар үнэндээ чам шиг хүн төрд нэрээ үнэндээ ажиллаж байгаагүй. Би бол үнэндээ хотын дарга гэвэл Монголын төрд чам шиг ийм доошоо орцсон ажиллаж байгааг би өөртөө үнэндээ үзээгүй юм байна. За ер нь бол манай эрд цэргүүд бол эх орныхон төлөө өгөхөд бэлэн байдаг. Эх орныхон төлөө өгөхөд би бэлэн гэдэг ингээд тангар хурагдаг цэргүүд бол. Тэгтээ тий эх орныхон нийслэлийг усгүй болгохын төлөө би үхье. Эх орныхон нийслэлийн аюулгүй байдлыг алдагдуулахын төлөө ууг усын таслахын төлөө би үхье гэж хэлж байгаа. Нэг ч Монгол ирэл би одоо өнөөдрийг хүртэл харсангүй. Нямбатраа та монгол хүн үү? Би өгч байгаа чамаагийн туулын замыг барьчих шиг айгу хачи юм ярьсан байна. За яг үнэндээ зам барихыг эсэргүүцээд байгаа иргэн бол байхгүй шүү. Хөгжил мөгжлийг эсэргүүцээд байгаа иргэн бол байхгүй. Юу эсэргүүцээд байгаа вэ гэхээр усныхан цорын ганц ихтер энийг чинь бариулахгүй л гээд байгаа шүү дээ. Цэвэр усны их гэдэг имийг энэ Нямбатар гэдэг хүн ойлгож байгаа юм уу? Нямбатрын дээр дагуулж ирсэн сонгон айрхан дүүргийн хороо хэсгийн дарга нар энийг ойлгож байгаа юм уу? Сонгон айрхан дүүргийн хороо хэсгийн дарга нараа та нарын одоо худгаас авж байгаа ус болгон чинь усан сангаас гоожуулж байгаа ус болгон чинь туулын голын доотлын хайрганд үүсэж байгаа одоо гүний усны сангаас ходог руу татагдж байгаа юм шүү дээ. Та нарын яриад байгаа тэр яарамгийнх гээд байгаа налахих гээд байгаа энэ тэнд байгаа ходгууд чинь зүгээр л газар ухангууд ус гараад ирдэг ходгууд чинь энэ туул голын усыг доош нь шингээж авсан учраас гараад байгаа юм шүү дээ. Тэгэхээр туул гол гэдэг голоо хамгаалах нь уух усаа хамгаалах наад зах юм байхгүй бүр наад зах юм. Энийг бол нэг ч хүн одоо ойлгохгүй байна гэж байхгүй. Ус уудаг бол ойлгоно. Ус гэдэг зүйл хаанаас гардггүй хаагуур урсдаггүй гэдгийг харсан хүн болгон л энийг ойлгоно. Ийм энгийн ойлгомжтой юмыг одоо ус гэдэг талаас нь харж чадахгүй ингээд юу гинэ оюун гэрлээ гараад иргээ орилоод байгаа хотын даргаыг харахаар нэрээ инээд ч хүрэх шиг өрөвдөгч шиг ямар ч доошоо орцсон дээ Монгол ардын намын хорооны даргын хувьд ямар штаб байгуулсан гэж вэ? Нэг штаб байгуулсан гинэ иргэдийнхэн эсрэг одоо мөрдөлт мөшгөлт явуулах штаб байгуулсан ба штэ. Тэний 10-аад хүнийг мөрдөж мөшгөх юм байна. 10-аад хүний гэр орон ажлын байрыг 100-100-аараа мөрдөж мөшгөх юм байна штэ. Энэ ч одоо гэмт хэрэг штэ. Ийм гэмт хэргийн бүлэглэлийг бүлэд нам зохион байгуулж болдг юм уу? Намаа ингээд цэрэгжүүлээд те зохион байгуулалтаагаар одоо иргэдээ ингээд баяа одоо олигарх юу гинэ хулгайчлал өөрчээр нь ингээд хуваагаад за тэр хүмүүсийн гэр оронг бол очиж дайрч давшиж болно. Энэ хүмүүсийг бол
ингээд хүмүүсээ ингээ яалгаад энэ ч одоо юу гэсэн үг юм бэ? Бүр гайхаад байна. Хотын дарга хүн бол хотынхаа иргэдийн нийт эрх ашигын төлөө явах хэрэгтэй шүү дээ. Тэгээ нийт эрх ашиг чинь хамгийн эхлээд амьдрах үсттэй. Хамгийн эхлээд амьдрах. Тэгээ амьдрчиж дараа нь машинтай болж дараа нь замаар явна да. Тэгэхээр амьдрах гэдэг юм чинь хуулиар хамгаалагдсан байдаг байхгүй юу Нямбаатар? Амьд явах эрх гэдэг юм чинь үндсэн хуулиар хамгаалагдсан байдаг байхгүй да. Тэгээ амьд явах эрхийн хамгийн гол юм нь амьд явж байгаа хүн чинь ус уух хэрэгтэй байдгийн. Улаанбаатар хотын цорын ганц усны одоо төвлөрсөн хангамжийн их үүсвэр нь туул гол юм а гэдгийг гидрогеологийн шинжлэх ухаанаар бүр олон жилийн турш нотолцсон байдаг юм а. Туул голоос өөр усны их сурвалж одоо Улаанбаатарт байдаг бол тэрийг заагаад өгч. Хаана байгаа? Байхгүй нэгэд ингээд бүхэлдээ энэ хавийг судалсан бүх хүмүүс гаргаж ирээд ганцхан туул гол чинь ундны усны чинь цорын ганц их сурвалж юм биш үү гэж. Туул голын ойрхон бүр Улаанбаатар хотын ойрхон туул голтой дүүцгүүц усан сан бүр ямар ч гол төр байхгүй байгаа байхгүй. Яагаад байдаггүй юм бэ гэхээр туул гол чинь өөрөө тэр сэвсгэр хайрган доороо усыг тогтоож байгаа шаварлаг давхарган онцлог учраас тэр онцлог дээр бидний уух усыг бий болгоод байгаа байхгүй. За тэгвэл би Нямбаатар ингээ манай гэр орныг бүсэлж тойрж ингэж 100-100-аараа ирж дарамтлна гэдгээс бол айхгүй. Нямбаатар тэгээд үзэл үзчихэ гэдэг шиг те. Чи үнэхээр оюун гэрэл гэдэг хүнтэй уулзмаар бол уулзъя л та. Уулзъя. Тэгтээ хоёлаа тэгэж нэг Монгол Ардын намын хорооны нэг 100 гишүүний өмнө хоёлаа уулзахгүй. Сонгон хайрхан дүүргийн одоо те Монгол Ардын намын хэсгийн хорооны ахлагч нартай би уулзмаар байна. Би энтэй уулзмаар өнөхөр яг энэ ундны усны төлөө би нийслэл хотын 1.8 сая иргэнийхээ өмнө хоёлаа уулзъя. Яаж уулзах юм? Чи зохион байгуул телевиз чи дууж чаддаг юм байлаа. Нэг телевиз дээр чи хоёлоо болцоод ороод мэтгэлцээ. Ус ямар хэрэгтэй юм бэ? Туулгал яагаад бидний хамгаалах ёстой ус юм бэ гэдгийг би ярив. За чи замаараа уснад хэрэггүй гэдгийм бол тэр нотлогоогоо хийчих. Тэр нотлогоо хийгээд усгүйгээр Улаанбаатарчууд амьдарч болно гэдгээ чи нотолчих. Тэхийн бол хоёлоо ард түмнийхөө өмнө тэгэд телевизээр мэтгэлцээ. Ганцаараа сууж байгаа хоёлоо ингээд үг хэлэх хэрэгчлөөгөө идлээд хоёлоо мэтгэлцээ. За тэгээд дээр нь чи ингэч би чам 7 хоногийн хугацаа өгье. Чи 7 хоногийн дотор дуртай телевизээр дуртай суугаараа дуртай цагтаа оюун гэрэл өрөөд иргээд дууд. Би яваад очие. Чи дуртай юм унш, дуртай тоо баримтаа бэлд. Хэд хоног чамд одоо энэ мэдлэгээ зузаатахт чинь хугацаа байдгийг хэрэгтэй байдгийг. Би бол маргааш ч мэтгэлцэхэд бэлэн. Өглөө өрөөд иргээл би яваал очино. Миний толгой дотор усны тухай мэдлэг байна. Миний толгой дотор энэ туул голоо судалсан судалгаа маань байна. Чи судлах шаардлагатай бол бос юмнуудаа судлах хугацаагаа ав. Тэгээд 7 хоногийн дотор чи намайг дууд. Тэг хоёлоо мэтгэлцээ. Хоёр улс төр шиг мэтгэлцээ. Хоёр намын дарга шиг мэтгэлцээ. Чи яас их Монгол Ардын намын штаб байгуулдаг Монгол Ардын намын нийслэлийн дарга юм. За би ч гэсэн тэгвэл иргэдийн оролцооны нэгдэл намын дарга. Тэгвэл би бас намынхаа өмнөөс мэтгэлцээ. Манай намд чам шиг тийм штаб цэрэгдсэн юм байгуулах, тийм хууль зөрчсөн юм байгуулах бидэрт хүсэл байхгүй. Тийм учраас чиний тэр байгуулах тэр ямар шуурхаа яадаг штаб гэн тэр шиг штабыг бол би байгуулахгүй. Гэхдээ иргэн оюун гэрэл тий улс төрч оюун гэрэл. За усны төлөө санаа зовж байгаа тий усны төлөө өстэй яахаач буцахгүй байгаа. Одоо хинтээч мэтгэлцэхээс буцахгүй байгаа. Хинтээч хэний ч өдөрч чагсахаас буцахгүй байгаа. Энэ оюун гэрэлтэй чи мэтгэлцүүл мэтгэлц. Би яваад чи. Тэгээ заяа Нямбаатар. За би Нямбаатарт ингэж одоо хариу өгье. Манай гэрийн гадаа ирж орилж чарлж одоо намайг айлахыг мөрөөдсөн юм шиг байна. Айхгүй Нямбаатар айхгүй. Чамаас юус айхгүй. Манай гэрийг яг тэгж ярих юм бол бүгд л мэдэн штэ. Та нар бүгдээрээ тагнуултаа цагдаатайгаа ингээд манай гэрийг чинь хэдэн сар бүслээ үсттэй. Тэр ч одоо бүгд л мэдэн штэ. Би ч гэсэндээ ерөөсөө тэгээд манай гэрийн гадаа ирчлээ тэгчлээ барьчлаа гэд чамаас айгаадах юм алга. Гэхдээ өнөөдрийн чиний хийж байгаа үйлдэл бол гэмт хэргийн шинжтэй, зөрчлийн шинжтэй учраас би цагдаад бол үргэлж гаргана шүү. Тэрийгээ бол харин хэлчихье. Яагаад би цагдаад үргэлж гаргаж байгаа вэ гэхээр айсандаа биш. Зүгээр баримтжуулъя. Чамайг би тэртээ тэргүй хорлон сүтгэх ажиллагаа явуулж байгаа гэж цагдаад өгч байгаа. Тэрэн дээр би нэмж баримт бүрдүүлье. Тэгээд нэмээд би чиний одоо хавц тэргээ чинь зузаатгах нэг хуудас материал дахиад нэмээд өгчий. За харин тэр материалыг бол ганц би өгөхгүй гэр бүлээрээ гар үсэх зурж магадгүй юм байна лээ. Яг бол манай гэр бүлийн хүн бас маш их юу яаж ил ийм юм гэж бас байдг юм уу, ийм юм байж болдг юм уу гэд бүр их цочирдж илээ. Тэгэхээр тэр хүн бас өргөдлөө өгөх бах.
Тэгэхээр зэрэг би чамаг ингээд цагдаад бол өгдөгөр өгнө шүү. Гэхдээ чи одоо улс төрчийнхөө хувьд те үнэхээр энэ бүтээн байгуулалтын эсрэг ингэж ард түмний бухимдлыг чи төрүүлэхгүй байяа л гэж бодож исэн бол чи хийхээс өмнө зарлахаас өмнө тэр 500 тэрбум одоо төгрөгийг гадаадын компани руу шилжүүлэхээс өмнө чи нээлттэй сонсголоо хийх хэрэгтэй байсан шүү дээ. Чи захиргааны ерөнхий хуулийг унших хэрэгтэй байсан шүү дээ. Захиргааны ерөнхий хууль дээр чинь нээлттэй сонсгол заавал хийнэ. Нээлттэй сонсголоор хууль ёсны ашиг сонирхол нь хөндөгдөж байгаа талуудыг заавал оруулна гэд наад захиргааны ерөнхий хууль дээр чинь байгаа шүү дээ. Гэхдээ дуу хусных нь эрх ашигын зөрчигдчихсэн, үерийн аюулд орох эрх ашигын зөрчигдчихсэн янз янзын хүмүүс байна шүү дээ. Тэгээ цаашдаа энэ усаар чинь ажилдаг үйлдвэрийн газрууд зөндөө байна, аж ахуйн нэгжүүд зөндөө байна. Улаанбаатар хотын хамаг аж ахуйн нэгжүүд, хамаг стратегийн объектууд чинь тул голгоод байгаа л байж байгаа шүү дээ. Та нар манай одоо тий манай хажуугаар ирээл ад үзээлээ, над үзээлээ. Яг тэр шигээ тэгээд бусад объектууд руу яваад үзэх юм бол Улаанбаатар хот Монгол улсыг хангадаг объектууд байж байгаа ш. Байж байгаа ш. Ганц Улаанбаатар хотын хүн амын амьдралыг хангах төдийгүй Монгол улсыг хангадаг объектууд туулгалаад байгаа байж байгаа ш. А туулгалыг нь усны худагнууд ч нь өөрөө Улаанбаатар хотын хүн амын амьдралыг хангадаг объектууд ш. Би бол амьдралыг хангах объектуудын төлөө үг хэлж дуурч чамтай үзэлцэж байгаа болохоос биш ямар надад би тэр нэг замын гэсэр үсэж байгаа юм ерөөсөө байхгүй. Тэр замаа дуртай газраар л 50 гэж байгаа ш. Тэр замынхаа мөнгийг одоо тэгэл үрмээр байгаа юм бол өөр газраар үрэлтэй. Чи тэр хятадын компани мөнгө өгчөөд нэнтгэнд орчоод байгаа юм бол тэдэртээ хэлээл уснаас зайлуулж хийдүүлээ гэж зайлуулж ачтай тэрийг. Яах ч ус руу тэмцээд байгаа. Яах ч ус руу хорлон сүйтгэлт ингэж чичирж дайраад байгаа. Яах ч өөрийнхөө амь насаар дэнчин тавьж бидний усыг хорлох гэдэг. Яг үүндээ бол бидэрт ус хэрэгтэй болохоос чиний амь нас хэрэггүй шүү дээ. Нэг хүн одоо тийм Нямбаатар гэдэг хүн нэг л амь насаараа дэнчин тавьсан юм чинь айгал бид нар тэгэл уух усаа таслуулаад суумааргүй шүү дээ. Чи тэгж балаарч ахаар тэгж тийм сонин балаарч ахаар чи зүгээр л иргэдэл бодооч те нийслэлийн засаг дарга чинь иргэдэ боддог албан тушаал болохоос биш ямар намынхаа штабыг боддөг юм уу? Зөвхөн намынхаа төлөө ажилтдаг юм уу? Зөвхөн өөрийг нь сонгосон те өөрийнх нь үгэнд ордог хорооныхоо хүмүүст үйлчилдэг албан тушаал юм уу? Албан тушаалынхаа давуу байдлыг ашиглаж иргэнлүү дайрчдаг. Албан тушаалынхаа давуу байдлыг ашиглаж хүмүүсийг чатаар дуудаж 500-500-аар нь цуглуулж авчирчаад иргэдийнхэн гэр орныг зааж өгч чулуу шидүүлж яадаг. Ийм хүн байдаг юм уу? Ийм засаг дарга хоргоо төр байдаг юм уу? Альч нэгэнд байхгүй штэ Нямбаатара. Чиний хүсэж байгаа тэр одоо тэр дарангуул чинь чиний одоо тэр бидрийг яаж иж айлгаж дарамтлж 10 дахь хүнийг гинэ бас 10 дахь хүнийг ингэж айлгаж дарамтлж байгаад байгуулах байгаа юм чи хөгжил гэдгүүн штэ Нямбаатара. Уух устай амьдралтай байж хөгжил ярина шүү. Тэрнээс биш тэгэл нэг тийм гарч ирж жагсаал Нямбаатарыг дуутахад хурж иж лоозонго барьсан хүмүүс хөгжил гэж орсноор тэр нь хөгжил болчихгүй шүү. Хүн амьдарч иж, хүн усаа ууж иж, хүн бэж иж, энэ нийслэл гэдэг хот чинь бэж иж хөгжин шүү. Тэгэхээр би тэрний төлөө явж байгаа. Тийм учраас надад айх юм алга. Намайг Нямбаатар одоо дууд чадахгүй 7 хоногийн дотор дууд чадахгүй би Нямбаатарыг айж яана гэж үзнэ. Хил хамаараа ярилцахаас айж яана гэж үзнэ. А над бол харин айх юм байхгүй шүү. За энийг би Нямбаатарт хэлчихье.